баярлалаа. Тэгэхээр Монгол улсын 2022 оны төсвийн тухай хууль, өөрчлөлт оруулах тухай хуулийг дагуулж хамтдахын өргөн барьсан хуулийн төслүүдийн үзэл баримтлалынх нь хувьд дэмжиж байгаа гэдгээ илэрхийлье. Тэгээд олон гишүүд асуулт асууж санал илэрхийллээ. Зарим зүйлүүд давхарч байна. Тийм учраас би нэг асуулт нэг 3 санал тодорхой хэлье гэж бодож байна. Төрийн банкны төлөөлөл байгаа. Бид энэ хямралт байдлыг эрсдэл багтай даван гарах, тэр тусмаа гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүнүүдийн үнийн өсөлт, хомсдлыг одоо сурталчилсан сэргийлэх, сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүд авч ажиллаж байгаа. Хөдөө аж ахуйн салбар руугаа тодорхой 10 их найдынхаа эдийн засгийг дэмжих тэр хөтөлбөрийнхөө хүрээнд зээлийн багцуд гаргаж байгаа. Газар тариалангийн салбар руу гаргаж байгаа зээлийн багц эцэгтэй одоогоор зээл нь олгогдохгүй байна. Нилээн төвөгшөлттэй байх шиг байна. Энэ асуудал дээр нэг тодорхой хариулт төрийн банкнаас аммаар байна гэж. За хоёр дахь зүйл бол төрийн хэмнэлтийн тухай хуулийн асуудал байгаамаа. За төрийн бүтц үйл ажиллагаатай холбоотой ер нь хэмнэж болох зардлуудын талаар нэлээд тодорхой сандлууд ороод ирсэн юм билээ. Энэ нь цаашдаа улсын төсвийг төвшөнд барих суурь зарчим, за төсвийн шинжилгээний эхлэл болох юм байна гэж ингэж харж байгаа. Тийм учраас энэ хуулийн үзэл баримтлал ерөнхий одоо зарчим шалгуур үзүүлэлт талд нь бол яа харахгүй биднүүс энэ төрийн бүтцийн оновчтой байдлыг хангах тухай асуудлыг илүү цааш нь нэгтрүүлж судлах шаардлага байгаа юм уу? Төрийн зарим чиг үүргийг одоо хувийн хөвчлөөр гэдэг юм уу, олон нийтийн байгууллагуудаар гүйцэтгүүлж болох тэр чиг үүрэг, тэрнийг дагсан зардлуудыг төрийн нуруунаас хөнгөлж тэр олон нийтийн байгууллага хувийн хөвчлөл рүү шилжүүлэх замаар төсвийн хэмнэлтийг цаашид нэмэгдүүлэх бололцоо байх юм байна. Төсвийн бүтцээ зөв болгож болох юм байна гэж ингэж харагдаад байна. Тийм учраас энэ хуулийн төсөлд энэ талын асуудлыг илүү нарийсгаж харах шаардлага байна уу гэж ингэж хараад байна гэж. За төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүдийн асуудлаар бас тодорхой шийдвэрийн төслүүд ороод ирчихсэн. За эндээс харахаар дахиад энэ төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүд дээр бүтцийн асуудлыг бид харж, дахиад үйл ажиллагааны зардлынх нь асуудлуудыг бас зөв оновчтой болгох тухай асуудал байгаад байгаа юм. Энүүнийг нэг онцгой анхаарах ёстой гэж ингэж харагдаж байгаа. За нэмэлт хөвцөө гаргах замаар уг байгууллагуудын чадамжийг нэмэгдүүлэх тухай асуудал яригдж байгаа юм байна лээ. Би тэгж ойлгосон. Тэгэхээр энэ хүрээнд орж ирсэн аж ахуйн нэгжүүдийг хараад байхаар зэрэг ашигтгүүд ажиллагааныхын төвшин нэлээд багтаа ийм аж ахуйнууд ороод ирдсэн. Тэгээ 34-өөр хүртэл хувийг нь одоо үнэт цаас гаргах хэлбэрээр орж ирсэн орлогоор нь чадамжийг нэмэгдүүлнэ гэж ярьж байгаа энэ үед хэр одоо олон аж ахуйн нэгжмнүүд үн цаас нь борлогдож аж ахуй маань бэхждэг болоо. Энүүнийг бас нэлээн эргэж тооцоол юмыг харах ёстой. Тухайлсан тэр аж ахуйн үйл ажиллагааных нь чиглэлтэй уялдуулж үндсэн үйл ажиллагаагаа авч явах болцоо боломжийнх нь тал дээр яаж анхаарч харах ёстой вэ гэдэг юмыг бид нэлээн нарийсгаж судлах юм шаардлага байгаад байх шиг байна. Тэгж байж энэ хуулийн зохицуулалтыг боловсронгуй болгох тухай асуудал байх юм болов уу гэж ингэж харагдаад байгаа гэж. За гурав дахь хэлмээр байгаа санаа бол за 83 дугаар микрофон дээр сангийн ямар хэлж сангийн амны татврын бодлогын газрын дараа хэлмүү бацралгын шинэ асуултанд хариулъя. За төрийн өмчт компаниудын шинжилгээг бол засгийн газраас бол 3 үндсэн чиглэлээр хийнэ гэдэг. Нэгдүгээрт хамгийн том шинжил бол засаглалын шинжилгээг хийнэ. Хоёрдугаарт бол ногд ашиг бодлогын шинжил, гуравдугаарт нь бүтцийн өөрчлөлтийн шинжилгээд. За засаглалын шинжилгээний хувьд бол бид төрийн бол орон нутгийн өмчт компаний тухай хуулийг бол засгийн газрын төвшөнд бол өргөн мэдүүлэхэд баг бэлэн болсон байгаа. Тэгэхээр энэ хуулиараа бол энэ компани засаглалтай холбоотой, ил тод байдалтай холбоотой, санхүүжилттэй холбоотой энэ асуудлуудыг бид нэ цогцоор нь өргөн барина. За энэ удаагийн оруулж байгаа үндсэн чиглэл бол бүтцийн өөрчлөлтийн шинжилгээний хүрээнд хийгдэх энэ үе шаттай ажлын эхнийх нь орж байгаа.
За. Улсын хурлын гишүүн. Тодруулах юм уу та үгүй юу? За. Хэн хариулах юм? За, хоёр дахь энэ дээр микрофоноос Төрийн банк хариулъя. За, сайн байна уу? Бочрол гишүүний асуултанд хариулъя. Төрийн банкны гүйцэтгэл ганц төр байна. Төрийн банк нь 10 их 84-ний энэ цогц хөтөлбөрт бол бусад банкуудаа хамтарч бол оролцсон байгаа. За нийт 8700 гаруй иргэн аж ахуй нэгжэд бол 441.8 тэрэм дөрөвний зээлийг бол гаргасан. За үүн дотор бол одоо хөдөө аж ахуйг дэмжих зээлийг бол нийтдээ 98.3 тэрэм дөрөвгөр бол гаргасан байгаа. За сүүлд одоо хөдөө аж ахуй яамтай байгуулсан гэрээний дагуу бол Төрийн банк нь нийт 20 тэрэм дөрөвний хөнгөлтөө энэ зээлийг бол гаргахаар төлөвлөөд одоо бодлого журамдаа өөрчлөлт оруулад ингэ явж байгаа. За, бачаарлах шүүнд микрофон өгөө, 1 минут тодруул. Тэгэхээр ийм юм яриад байл да. Энэ жилийн одоо шинэ зээл 20 тэрбумын зээлийн олголт ямар байна вэ? Юун дээр болоо саатаад байна вэ гэдэг асуудал. Манай энэ хөдөө аж ахуйн салбар чи өөрөө удирдлын шинж чанартай. За бас томоохон бүтээн байгуулалт гэдэг юм уу? Үгүй ээ, бүтээн байгуулалт гэдэг юм уу? Техник технологийн шинжилгээний асуудал нь бас нэлээд урт хугацааны зээлээр шийдэгддэг. Нэг шинэ комбайн авахтал 400-аад одоо сая төгрөг. Тэрвнийг тодорхой хугацаануудад хуваа төлдөг. Тийм учраас бас үр зээлийн асуудал байна гэж үзээд зээл мэйл олгож өгөхгүй байгаа юмнууд байгаад байх юм. Дээр нь жижиг тариалан эрхлэгчд олгогддог зээлийн асуудал нэлээд хүндрэлтэй байгаад байна. Энэ үн дээр одоо банкны системийн хувьд одоо дандамаа Төрийн банк ямар бодлого шигдэл барьж байна вэ гэдэг асуудлыг тодруулмаар байна. За, хоёрдугаар энэ дрийн микрофоноос хаан төр зөвхөрөл хариулах. За, очрол гүшүүний асуултанд хариулъя. За, хүн судаа чухам яамтай 47 оногт гэрээ бол байгуулсан байгаа. За, гэрээ байгуулсны дагуу бол 3% хөнгөлтөө энэ зээлийг бол олохоор болоод явж байгаа. За, бусад одоо нийт 9 банкар дамжиж ингэж олно гэсэн юм байдал тавьж байгаа. Төрийн банкны хувьд бол хүн судаа чухам яамтай сая 2 хоногийн өмнө бол уулзалт зохион байгуулад төмс хүнсний ногооны чиглэлээр одоо энэ хуваарлагдсан 20 тэрэм дөрөвнийхөө зээлийг бол олох чиглэлээр ажиллаж байгаа. Энэ 7 хоногт бид бүхэн одоо холбогдох журам зааварт өөрчлөлт оруулад эх 7 хоногоос олгоод эхлээд ингэ явах юм төлөвтэй байгаа. За, Улсын хурлын гишүүн Ганнибал Амар төвшин асуулт санаа.